Монголын ерөнхий хорооны сөргөн мэдүүлсэн тогтоолын төсөлд хөдөө орон нутаг 48 нийслэлд 28 мандат ногдгоор заасан. Ингэснээр Говалта, Булган зэрэг аймагуудын мандатын тогтоос бүр нэг болгосон. Гэтэл эдгээр аймагаас баг хүн амтай Сүхбаатар, Хинтэй зэрэг аймагуудын мандатын тоо 3 болж нэмэгдсэн нь Монгол Ардын намын бүлгийн гишүүдийн дургүйцэлтэй тулгарч байсан юм а. Хүн амын тоогоор 4000 орчимоор доогуур нутаг дэвсгэрийн хэмжээгээр 40,000 км квадрат талбайгаар доогуур ийм одоо хоёр аймгийн тойргийн тоо нь Дорнод нь хоёр тойрогтой, Хинтийн гурван тойрогтой орж ирсэн байх юм аа. Болтой дээр бодохоор хүн амын тоо яриад байгаа байхгүй да. Засаг захиргааны 18168 сум байж штэ. Тэгэхээр Зүхбаатар чинь 13 сумтай байж байгаа мөртлөө хүнд нь зориулаад байгаа юм уу? Яагаад байгаа? Сонгогчийн тоогоор ярьвал Булган аймаг 39,115 сумтай, Өмнөгов аймаг 34,067 сонгогчтой. Тэгээд Булган аймаг нэг мандаттай, Өмнөгов аймаг 2 мандаттай. Аль нь араас нь төрж, аль нь өврөөс нь төрсөн юм бэ? Энийг ямар зарчим гэдэг юм бэ? Сонгуулийн хуулинда мандатыг хуваарлахтаа хүн ам нутаг дэвсгэр засаг захирааны хэмжээг харгалзан заасан байдаг. Гэтэл Говалтай аймаг 60 орчим мянган хүн амтай, Сүхбаатар аймаг 50 мянган орчим хүн амтай хэрнээ мандатыг хуваарлалт нь ижилтийн төв биш байгааг сонгуулийн ерөнхий ороо дараах тайлбарыг өгч байна. Сонгууль зохион байгуулах ажил үргээ гүйцэтгэхэд альвиа итгээд хөндлөнгөөс оролцох нөлөөлөхийг хориглоно гэсэн юм заалт байдаг. А гэхдээ энэ зарчмаа бол бид нар байсан аль болох одоо тэр ирж байгаа бичиг шаардлагад бол бас тэрийг бол бас тэр нөлөөнд орохгүй юм бодлого барьж ажилласан. За ардын намаас бол бичиг ирсэн үнэ. За энэ бичигт бол ингээд тэр аймаг тэр дүүргүүд ийм мандаттай байх ёстой гэсэн юм бичиг ирсэн. За энэ бол 5 сарын 10-ны өдрийн 15-д албан бичиг хавсралтаар манай дээр явсан. За тэгэхээр зэрэг бол бид бас энийг бол хорондын хуралдаан танилцуулсаа. Ийм бичиг иржээ, мандатыг ингээд хуваарлцсан байна гэд. Тэгэхэд бол манай хорооны гишүүд бол за энэ хуулиараа бол намын бүлэг мандат тойрог байгуулж намын бүлэг хуваарлахгүй. Тийм учраас бол энэ асуудлыг бол хорооны хуралдаанд бол танилцуулсан авч хэлэлцээгүй гэдгийг хэлээ. Налайх, Багнуур, Баг хангааг нэг тойрог болгосон. Тэгвэл өнөөдөр төрийн байгуултын байнгын хорооны хурлаар дээрх 3 дүргийн нэг мандатыг хасгыг дэмжлээ. Мөн тойргийн хуваарлалтын асуудлаар Монгол Ардын нам завсарлага авсан юм аа.